Өдриймийн Токио Толон улсын айдны хөдөлмөрийн актимаас мэдчилж байна. Манай байгууллагын уламжлалт болгон хийдэг ажлын танилцуулга бичлэг эхэлж байна. Эхний удаа эмчилгээ Чиба аймгийн Нарита хотод байрлалтай онгоцны буудалд ирэх татваргүй барааны дэлгүүр худалдагч худалдааны зөвлөх хүний хайж байгаа байна. Нэгээс 3 хүний сонгож ялгуулалтаар авна гэсэн байгаа. Ажлын цагийн хувьд өглөө 9-өөс өрөөний 18 цагийн хооронд 7 хоногт 2 удаа амардаг. Сарын цалингийн хувьд 19,000-аас эхлээд 24,000 бол өсөх боломжтой. Бонус олгогддог юм ажил байгаа. Япон улсын төвшингийн хувьд өдөр тутмын харилцан арай гэсэн шаардсан байна. Тэгэхээр та JLP-тэй шалгалт өгөө тэнцээгүй байсан ч гэсэндээ ярьцлага үүж үзэх боломжтой гэсэн. Энэ ажил маань 11 сарын 8 буюу маргааш мягмар гарагт байгаа. Тэгэхээр та бүхэн мягмар гарны 12 цаг ажлын өдөрт өрч байна. 12 цагаас ажлын өдөрт болцоод 15 цагаас ажлын ярилцлага өгөөд 17 цагаас ярилцлагын хариу өгсөх боломжтой. Мөн ярилцлага өгсөн үнэ гэсэн цаасыг тодорхойлт өгөх боломжтой. Үнээс илүү төрөнгөө мэдээллийг миний Facebook хаяг болох хин хаягаас мессеж бичиж хавтад аваарай. Бичлэгийн минутанд баярлалаа. Өмчлөсөй.